За тэгэхээр миний хувьд бол энэ саяны засгийн газрын гаргасан шийдвэр бол яах аргагүй иргэдийн шахалт шаардлага хүлээлт байсан юм аа. Би одоо сүүлийн 3 сар энэ тухай бүлгийнхаа уралдаан дээр хурлын чуулганы тайхимд байнгын оронд дээр ч гэсэн энэ асуудлыг ярьчихсан. А тэгвэл тэр түүнийг бол засгийн газар бол давуулаад ийлвэл айл өрхөд дэмжлэг олно гэж хэлсэн. Одоо бол хань иргэн болгоно 300 мянган төгрөг буюу 100 долларын одоо Америк доллар шилжүүлвэл ийм одоо дэмжлэг өгөхөөр болжээ. Тэ энийг бол одоо зөв юм а гэж. А одоо энэний хараас амар сайхан шатар сайд анхаарах юм бол одоо эн чин маргааш 5 хүртэл хүнтэй одоо хүн салхинд гарч болно гэдгийг мэдээлэл яваад байдаг. Хэрвээ тийм бол эн чин зохион байгуулалтын асуудал гарна. Одоо бидний өнгөрсөн туршлагаас харах юм бол замын цагдаа бол бусад одоо нэг журам сахиулж байгаа хүмүүсийн хооронд өвдө ойлголцох асуудлууд их гарч ирсэн. За энийг одоо анхаарах хэрэгтэй байна. 3 дугаарт энэ 2 дахь тунгаад хариулах гэж байгаа хүмүүсийн тухай хүмүүс яриад штэ. Энэ хүмүүс маань ойрын газар очиж ингээд вакцин хамрагдана гэдэг. Тэгэхээр тэр ойрын газрыг нь маршрутын яаж хилж өгөх юм бэ? Мессежээр өгөх юм уу? Эсвэл одоо тодорхой лавлах ажилуулах юм уу гэдэг зохион байгуулалтын асуудлууд бол гарч ирж байгаа шүү. Энийг одоо бас анхаарч ажиллах хэрэгтэй байна. За эцэстний анхааруулж хэлэх юм бол их хурлын дараа гэсэн бас анхаармаар юм байгаа засгийн газар. Ер нь бид нар төсвийн тодтгол гэдгийг одоо тэгээд зарлага нэмэгдэх тохиолдолд хийх гэдэг байдлаар цааштай явах юм уу? А орлого нэмэгдэх юм бол тодорхой төрийн өмчит компани ногдол ашгийг татаж авах. Эсвэл одоо тодорхой шалтгаа үзслээр ингээд татврын акт тавигдсан шиг хэмжээний орлого олж бол улсын хурлд ямар нэгэн эрхээ эдлэхгүй байх юм уу? Байр суурь одоо энэ дээр төсөв баталсан, төсвөөс гадуурх бүх их үйлсүрийг за зөвхөн гэж нэмэлт юм байна. Замын орлогын зөвхөн гэж нэмэлт гараар гэж. Засгийн газар цаашдаа энэ нэмэлт их үйлсрүүд орлого олохоор ингээд дандаа өөрөө шийдээд явах нь ингээд зөв болж шиг болох юм уугүй юм. Энэ бол одоо улсын хурд бол санхүү зээл татврын бодлого тодорхойлдог. Энэ төрийн өмчит компаниуд ногдол ашиг хэлбэрээр бага мөнгө өгөөд байгаа шүү дээ уусан. Тэгэхээр энэ мөнгүүд нэмэгдчих болохоор нөхцөл байдал бол энэ ашгуудыг татаж авдаг баймаар байна. Эрдэнэ 5 толгой, эрдэнэ түлдүүр. За одоо оюутан болж байна. Тэгээ улсын хурд өөрийнхөө эрхийг цаашдаа яг ковид үеигээд бид нэр одоо ингээд бас хүндэтгэлтэй энэ нэг байдлыг ойлгож болж байгаа. Цаашаа бол би энэ асуудлыг бол дэмжихгүй гэсэн юм бодолтой байна. Улсын хурл юмаа мэдээ гэж. Ихэнд юу болох вэ? Засгийн газар саналаа оруулна, их хурл шийднэ. Тэгээд дараа нь тэрийг хэрэгжүүлэх ёстой. Өнөөдөр шийдвэр гаргагч нь улсын хурл биш болчихгүй дээ шүү дээ зарим тохиолдолд. Энд чи одоо ингэж байгаа иргэд бол засгийн газар маань гинт одоо огцом аятайхан шийдвэр гараасаа гэдэг хүлээлттэй болох гээд байгаа байхгүй юу? Тэгээд энэ бол ковидын үе шүү гэдгийг бас ойлгуулж явахгүй бол энэ бол бид нэр одоо бас энэ улсын чинь шийдвэр гаргагч нь улсын хурлтыг бас энэ ташрамт нь бас хэлмээр байгаа. Зөв шийдвэр гарч байгаа. Болдын жоглон сангийн сайд суулдан дарилна. За, сүхбатрах шинэ асуулт нариулъя. За, би 100% санал нийлж байна өө. Улсын хурлын төсөв мөнгөний бодлогыг одоо хэрэгжүүлэх чиглэл гаргах шийдвэр гаргах энэ онцгой эрхтэн засгийн газар эрхэвч одоо халдж болохгүй тийм ч боломж байхгүй. Ковидын үеийн эдийн засгийн зохицуултуудын олон арга хэмжээнд дотор боломж өгсөн. Энэ хууль мань өөр хугацаатай. Энэ хуулийн хүрээнд л одоо төсвийн зохицуултуудыг авч хэрэгжүүлж байгаа. Гэхдээ бид нэлээ сахилгуутыг сайн барьж байгаа шүү сүхбатрах шүү нэ. Жишээ нь өчтөрийн гаргасан энэ шийдвэр мань мөн л одоо төсөв айлуулах эвдэхгүйгээр энэ жил нэгэнт батлагдсан төсвийнхаа хүрээнд орлого тал дээр бол ингэж нэмэгдээд ороод ирж байгаа. За энэ их үсрийг ашиглаад нийт зардлаа айлуулах нэмэхгүйгээр хэмнэлтийн горимд ажиллаж байгаа засгийн газрынхаа энэ боломж орон зайг ашиглаж зардал талдаа суулгаад явнаа. Ийм байдлаар явна. Тийм учраас одоо энэ хууль ковидын үеийн энэ хууль мэтэж дуусан. Цаашаага бид одоо төсвийн шинчиллээ хийнэ. Төсвийн сахилгаутаа чанд сахина. Улсын хурлынхаа бүрэн эрхийг хүндэтгэлтэй авч явнаа гэж хэлээ.
За, цэндийн сандаг өчөрг шүү. Цахмаар. Сандаг өчөрг шүү.